би маш сайн уран бүтээлүүд хиймээр байна. Угаасаа хиймээр байна биш бүр угаасаа хийн. А гэхдээ цаг нь яг хизээ наан цаан байх уу тий. Ямар ч лээсэн хийн. Тэр нь бодоол ятгал та. Тэр нь би хиймээ гэж. Би хин нэг л дээ. Тий энийг магадгүй би нөө ирээдүйд тий миний хийх тэр бүтээлээс ч юм уу хүмүүс мэдчих болов. Заа тоглосон. Суглаан найдаж амьдрынч гэж юу аах вэ? Та нар бас тэгчих юм саан гэж бодооч хэрэг байхгүй. Хүн зүтгэсний хээ. Хүн хийсний хээ. Хүн бүтээсний хээ. Хүрээр амжилтанд хүрдэг юм гэж аав ээж минь надад захидаг. Би тэднийхээ захиасыг хүндлэн дагаж ёсчлон биелүүлнэ. Учир нь би тэдэндээ хайртай, ээж нь миний шүтээ, би доороо охин дүүтэй, тэр минь надад үнэтэй, бодож мөрөөдсөн бүхнээ хийсэн бүхнээ ав гэж амн надад зөвлөдөг. Би зөвшөөрдөг. Зүв байх. Зүв байх. Зүвэл амьдрах юм бол авда ажилтай, ээждээ өнрөлтэй, дүүдээ тусдаа ажил үүс бүтээл амжилттай, ашигтай, ажиргалтай, эрүүл, саруул, инх тунх, хэв найрамдалтай. Ол зомог инрэл хайраар дүүрээд л явчихна гэдэгт би итгэдэг. Би ухамсартай байхыг хичээд. Яагаад гэвэл хаанч явсан их орон минь, ээж аав минь, инхри дүү минь, итгэлт андууд минь миний хэн байхаас шалтгаалж надаар дүгнэгдэнэ. Би хиний ч өмнө хаанч хэлнэ. Би инэмгүй зөөлөн. Би чанга хатуу. Би төвчээртэй. Би сүхөрч шантардаггүй. Би омогтой эрлэг дайчин сүхгүйгийн удам. I'm a real Mongolian boy. Put your hands up. Put your hands up. Put your hands up. Mongol, Mongol, ich orm in Mongol. I'm feeling Mongol, the average Mongol. I think it is and it's what's a function Mongol. Тарат жава уусарда утатах монгол Уруутууж буруусыг талбах ёстой монгол Цусыг миний бутарх бол алах ёстой монгол Мудад мудад умгаа хүсрий мүг Ахад ахад аурвал хамхийг нь ярна Айрса! За гадай ажу дахвэй! Зиа! На ца, бичс тро. Эффект олчоод байна. За. Маска хоо яг. Ямар хүн байв? Харъя. Аа, за. За, бууч хөвцөн. Спонсор одоо сарагч байгаа шүү. Аа, майт очлоо. Чи
чиний одоо сайнны үзүүлсэн үзүүлбэр хүмүүс маш сонирхож байгаа. Одоо энэ яг ямар төрлийн үзүүлбэр юм бол юу юм бол гэж бас бодож байгаа. Харин та айл нэр өгөх хэрэгтэй байх л да. Одоогондоо бол чи зүгээр л өөрийнхөө ингээл сэтгэл ороод ирсэн байгаа юм шүү дээ. Тийм. Тэгэхээр бүр шинэлэг юм гаргаж ирсэн гэж ойлгож болох юм байна. Сая явж байгаа хоолоо чиний хоолоо юу? Тийм тийм. Бүх юм өөрөө бэлдээд найруулсан ороод ирсэн тий. За тэгээд яагаад юу н ийм үзүүлбэр үзүүлэх гэж бодсон? Чи юу н урд нь ийм үзүүлдэг байсан юм уу? Өвнийхөө зүгээр бүжиглэг үсэн гэхдээ хамтлагаараа. Аа эцэж тайзан дээр ганцаараа юу н гарч байгаагүй. Тэгээд энэ удаад яг ганцаараа гарах болсон. Юу н бол гэрийнхэндээ зориулсан. Аавда. Тэгээд там нь миний үлгэр дуурайл шүү тий. Аа ээжтэй маш их хайртай шүү. Дүүгээ маш их халамжлана тий. Би миний үрэг аа энэ бүхнээ зүгээр бүгдэд хийхийг хүссэн. Чи ямар мэрэгчлээ? Аа би кино найруулагч. Надад нэр үнэхээр сонирн байсан. За өста нөгөө хайрцагнаасаа гарна гэдэг энэ бах. Чи үнэхээр кино найруулагч юм бол чам шиг өрмөс сэтгэлгээтэй хүн Монголын анхны Оскарыг авахгүй яах юм бэ? Тэгээ. Юу дотор шиг. Ваа. Би чиний энэ тэр сэтгэлгээнийх нь үзүүлж байгаа детайлуудыг бас их гайхаад байсан чинь найруулагч юу юм бэ? Арахгүй юм байна л да. Гал байлаа. Сармөгч юм байлаа. Хүн гэдэг үг маш их дурддаглаа. Энэ гурвын учрыг чи үндсэндээ бас өөрийнхөө бүжгээрээ хангалттай тайлбарлаж чадлаа гэж би бол харсан. Баярлалаа. Надад бол бас маш их гоё мэдрэмж төрлөө. Үнэхээр кино найруулагч хүний ухаан бодлыг гүйцэтгэхгүй хүмүүсийн араас биш урлаг төрөнд нь явдаг гэдгийг чи харуулж чадлаа. Баярлалаа. Я тэр чинь жоо маар цаатай. Тэгээд тасчих юм санагдсан. За, шийдвэр гаргая. Дэгий. Би чиний үнэхээр бүтээлч байгааг үнэхээр үнэлж байна. Энэ бол тэнцлээ. Баярлаа. Монголчууд бол маш авиаслаг сэтгэлгээтэй хүмүүс гэдгийг тод илрэл байлаа. Тэнцлээ. Баярлаа. А нийгэм чиний араас явж чи нийгэмд тэргүүлж өөрийнхөө хийсэн юмыг үзүүлж таниулж яваасаа гэж хүсээд би чамаг тэнцвэрлэе. Баярлалаа. Цагч юм уу уран бүтээлчд юмыг их хуулбарлж хийдгээ. А байнгын л юм хуулдаг өөрийнхөө толгоороо сэтгэдэг хүн бараг байхгүй. А энэ байдлыг чи бол эвдэлч анх удаагаа одоо бараг шинэлэг юмыг бол гаргаж ирч бүр ун хаасан юмас юм гаргаж ирж байгаа гэж чадлаа. Одоо энийг мага хэм итгэн дараа нь өөр нэг баг Японд ч юм уу нэг залуу харж чамаг хараад бас өөрөө те ийм үзүүлбэрийг бас чамаас ингэж инспирэшн авч хийх юм хэм итлээ те. За ингээд тэнцлээ дөрөв тэнцлээ баяр үргэ. Баярлаа. Ямар ч гоё үстэй юм те. Монголын хамгийн гоё үстэй зүйл. Одоо манай урлагийн хүн чинь юм байна шүү дээ, тийм. Зарим хүмүүс нийгмээ дагаж яваад байгаа байхгүй юу, тийм. Өөрөө дагуулж наач айгүй зүйл. Урлагийн хүмүүс нийгмээ дагаж яваад. Яг энэ шиг төрөнд нь явж байна. Өнөөдөр ойлгохгүй байж магадгүй, тийм. Маш өнөөдөр ойлгохгүй болоо шүү. Өнөөдрийн хувьд анх хүүгийн үзүүлбэр авиасдаг монголчууд шоуны сонин содон үзүүлбэрүүдийн нэг байж чадлаа. Авиас бэлэг нь үргэлж хурц байж бүгдийн өмнө үргэлж гялзаж яваарай залуу минь.
Сабасоно. Бид хөтлөгч угнаа анх хоёр байна. Анхаа угнаа. Загчсан. Авиастык монголчууд шоуны сонирхолтой үзүүлбэрүүдийг үзхийг хүсвэл YouTube суугаад нэгдэрэй.